тэр задын шүтээд байгаа болохоос чинь одоо тэр Джек Водордын ном дээр гардаг да. Чи хүн бараг 3 сар яваад туулж чаддгүй тэр Сахарын цөл мөлийн чинь 2 жоног туулаа гарцсан байдаг. Тэр чинь зүгээр бороо оруулаад явах замаараа ногоо ургуулж байгаа гараа явцсан байдаг. Хүн хизээч давдаггүй фамилийн даваа юм чи тий? Цастаа мөстэй даваагийн чинь хайлуулж байгаа гараа явцсан тэр тохиолдол байгаад. Одоо хүн тайлж чаддгүй шүү дээ. Хороо гэгэрл хоёр нэг сүрэн байдаггүй. Танилхуу гэгэрл гэдэг нь хороо тэр чигт нь хаяацаа. Оо нэр хүн далдар бүгд нь яавал яа гэж жалганд чамаагүй өгөхөөс сийхгүй явж байгаа хүнд л гэгэрл гэдэг болдог зүйл л дээ. Надад 2 сонголт байсан. Би нэг мөр сонгож нөгөөх нь орхисон. Зарим хүмүүс надаас яагаад хоёуланг нь хослуулж болоогүй юм бэ гэж асуудаг. Харин би тэдэнд би хоёрын хооронд юм дургүй гэж хэлдэг. Нэг насарын гин байснаас нэг хүтөр Нэгдээд бид нар гартаа гавгүй бол өөрийгөө чөлөөт иргэн гэж андуураад байна шүү дээ. Гэтэл бид нар хүссэн үсээгүй системийнхаа боол болсон байна шүү дээ. Энийг бол тэргүй хүн болгол ярьж шүү дээ. Тэр мэтэл боолын системээ энэ өрсөлдөөн хөдөлмөрийн ёс зүй гэдэг бол боолын ёс зүй юм байна. Энэ нэг нь боолч хэрэггүй байл. Бид нар залуучууд одоо миний насны үеийн хүмүүс ирээдүйн монголчууд бид нар чадах хэрэгтэй. Одоо үеийн залуучууд Монголын баатарууд, ирээдүйн баатарууд. Одоо үеийн охид бүсгүүчүүд ирээдүйн Монголын хатангууд. Энэ бол үнэн шүү. Бид нар бол ирээдүй. Монголоо босгох баатарууд, хатангууд хамтдаа нийлвэс. Эцэж мөхөж өгөө. Тэгэхээр бид нар Монголыг авах гэсэн том зорилго тавина. Үндэсний өрөө авах. Тэгээ бүгдөө нэг зүг рүү энэ 3 сая монголчууд 3 саяулаа тэр чигээрээ бид дэлхийг аварна гэсэн энэ том зорилго тавиад урших хэрэгтэй юм байна. Энэ зорилгын өмнө бид нар өөрсдөө боловсрлоо янзч явна. Монголчууд бол ч боловсрал байсан. Үгүй хамгийн арга ятгад бид нар ийм штэ. Бид нар монголчууд бол оюун ухааныг хөгжүүлж ирсэн байна. Оюун ухаан бие биедрийн хөгжлийг монгол хүн хөгжил гэж хардаг байсан байна. Тэгэхээр бид нар хүүхдээ анханаас нь ахуулаад оюун ухааны хөгжил сургаж эхэлж байна. Ягаад бол тоглодог тоглоом юм. Тэгээд жоохон чадaltaй болоод ирэхээр бие биедрийн хүмүүжлэг оруулж байна. Өнөөдөр 5 настай хүүхэд морь унаад 30-40 км давхиж байгаа шүү. Ийм дэлхийн ямар үндэстэй юм бэ? Энэний цаана энэ хүүхэд юу суух юм? Тэгчээ, хатууч, эр зөрөг, авиач одоо юу хүнд байх ёстой, эр хүнд байх ёстой бүхэл эрдэм бүх юм энэ хүүхэд сурч байгаа байхгүй. 5 настайгаас. Тэгээд дээрээс нь дараа нь бид нар одоо найр наадам за тэгээд тэрнээсээ өсөөд ирэхлээрээ бид нар одоо ингээд оршуугаа мэддэг монгол хүнийг бэлддэг. Энэ чинь хүний хөгжил байхгүй юу? Сүүлд нь бид нар сансрын зүй тогтолцоог мэддэг монгол хүнийг бэлддэг. За тэгээд тэрнээс аваад гараад ирэхлээр бид нар одоо их малгайн бүр тавилах буюу эзэн хаадыг бэлддэг юм боловсрол монголчууд байсан. Тэр чинь тэгэхээр зэрэг та түрүүнд нэлээд штэ дэлхийг аврыг гэдэг үзэл бодлын дор бид нар нэгдээд ингэвэр байна. Тэгэнгүүтээ хуучин монгол боловсрол ярангуудаа хүүхдийг ингээд төсвөр хадгалалтаар ихэлсэн. Тэнд зорилго нь ямар зорилго байсан боловсрол байх вэ? Одоо танд бол дэлхийг аврыг гэдэг зорилгын дор нэгдэх хэрэгтэй гэдэг шиг тэр хуучны Монголд бас ямар зорилгын дор нэгдэж байсан? Хуучин монгол боловсрол доо. Тий. Зорилго нь Гэхдээ энэ хардаа ийм байна. Өнөөдөр бид нар энэ боловсролыг солихгүйгээр бид дэлхийг амрах зорилго тавьж чадахгүй. Яагаад үг гэхээр өнөөдөр барууны боловсролоор хүмүүжиж сурсан хүүхэд энэ барууны боловсролоор хүмүүжихийн тулд эдгээр чинь бас зорилготой байгаа шүү дээ. Тий. Би сайн нисгэгч болно. Би сайн эмч болно, сайн инженер болно, би их мөнгө авна. Би сайхан амьдрал. Энэ зорилготой хүмүүс хизээч дэлхийг аврах зорилго тавьж чадахгүй. Тэгэхээр зэрэг бид нар дэлхийг аварна гэдэг зорилго маань өөрөө энэ боловсролыг солиндох. Энэ боловсролыг солих. Эхлээд зорилго нь байна шүү. Тий, зорилго нь. Хэрэгжээ бид нар энэ тэр зорилгыг олж авахын тулд монголчууд тэр сайхан эрдэмтэй эрхэм бэлтгэхдээ ямар зорилгын дор байв? Гэхдээ мэдээч хэрэг 800 жилийн дараа би ирнэгээд эцэг дээдс маань бидэнд өвлүүлчих юм чи
800 жилийн дараа Би 8 жилийн дараа дэлхийг аварна гэд энэ зорилгын дээр монголчууд суралцж байсан боловсрч ирсэн. байсан. Тэгж үр хүүхдээ бэлдэж ирсэн баг. Тэгэхээр ч одоо 800 жилийн дараа нь ирчихсэн байж байгаа энэ боловсролын мөн чанарыг таньчихсан байж байгаа Монголцыг харсан байж байгаа манайх руу дэлхий хандсан байгаагаа ярьцгааж байгаа юм чинь дахиад бид нар энэ зорилгооныхаа доор туг болгож нэгдээд энэ зорилгоо харцсан улсууд ч одоо яах вэ? Боол болох энэ боловсрол бидэнд хэрэггүй гэж хаянгуудаа энд нэг боловсрол өгөөд ийшээ бүгдээрээ нэгэн дугийн дараа нэгдэх нь тийм үү? Энэ маань өөрөө энэ үжил санаа. Тийм, энэ чинь өөрөө үжил санаа. Хэрэгцээд бид нар гэдэг юм гарч ирж байна шүү дээ. Дэлхийг аварна гэсэн үжил санаа дотор монголчууд нэгдэж чадах юм бол тэрнээс хойшх нь бол асуудал биш. Асуудал. Яаж аврах вэ гэдэг ном руу орно. Номынхаа дагуу явсаасан зэрэг тэр төрийн зөв бүтэц зохион байгуулалт нь бий болно. Тэндээс бодлого юмудаагаа танилцсан. Өөрөөр хэлбэл бид нар жинхэнэ аврах ажиллагаараа шууд ороо явуулчих. Тэгээд дэлхийн засаглалын бүтэц энэ юмнаас чинь аяндаа ингээд зөв юм руугаа шилжнэ гэсэн үг байна шүү дээ. Энэ бол бидний хатуу төлөө юу ч намайг зүйдэх чиглэлжсэн хасуучлоо бодусэн үерэхгүй энэ бол миний хатуу төлөө юунач би бочгүй чүрэгүй газар тачин пүүжин тэпүүжингүй. Бидний оюун ухаанд хязгаар байхгүй. Ялангуяа монголчууд, ялангуяа энэ монголон гэсэн сэтгэлтэй охид залуучууд бидний оюун ухаанд хязгаар иж байхгүй. Бидний чадна гэсэн тийм бидний чадахгүй гэсэн юм өртөөсөө байхгүй. Яг л зэрэг бидний оюун ухаан хязгаар нэлийн цаг хугацаа нэлийн энерги шаардна л да. Гэхдээ бараг худлаа хэлдэг хүнд бол нисэж болно. Нисэж болохоор. Зүгээр шууд ингээд цонхоор ингээд нисэхоор болохоор. Хэрэв оюун ухааны хүчин чадлаа ингэж сайн ингэ нэмэгдүүлж ингэ хүчрхжүүлж чадах юм бол тэр боломж бол байна. 10 дугаар бүлэг аглаг уулн даянчилсан. Нэгэн удаа би цагаан чулууд руу буцах замдаа Лондмаа гэдэг багавдар гацааны дэрэг дүр өнгөрсөн юм. Зам дур тосгоны нэг хүү шараа хөтөлж эцгэн тэнцээ залан газар хагалж явахтай тарлаа. Тэр эцэг бол авгахын гэр орон нурхад өгсөн бэр хүүхний ах байж. Намайг нисж явахыг харсан хүү ааваа хараач ямар гайхалтай юм бэ? Хүн нисж явна гэхтэн эцэг нь хараад намайг таньж гайхах юм алгаа. Наадах чинь чивэл дэм нянцаа гаржингийн хүү элб жатах сурсан мэл гэдэг өлөн жүтгэр байна. Сүүтрэн тусахгүй болгоомжлороо гэд өөрөө айн сэжиглсэндээ толгоогоо даран сөхөрлөө. Харин хүн нисж чаддаг бол өлөнж бай өгөөгүй ч бай яадаг юм? Хүн нисгэс илүү сонин хачин гэж байх уу та гэж ширтэн зогссоор байлаа. Тэр явдлаас болж би өөрийн хүч чадлаа нийтэд харуулж бусдыг буян намд удирдах цаг болжээ гэж бодож байтал ядан бурхан элд үзэгдэж энэ насандаа багшийн зарлиг дугуй бясалгалыг хэрхэмлэн үйлд бурхны шишнийг бадруулах амтны тусыг бүтэхэд түүнээс илүү хувь нэмэргүй гэсэн иш башхыг үзүүлсэн юм аа. Та нар ч гэсэн миний загсны дагуу зүрхний дуудлагаа дагаж буйдхан орчинд тантрын бясалгал чадах чинээгээрээ хичээ. Тэр цагт орчлонгийн хүлээснээс чөлөөлөгдөн гэдгийг өвгөн би гэрчилж байна гэлээ. Эхлээд хармуу явдалтай харанхуй мөхөг хүн байсан ч дараа нь үүлийн үрийг ухаарж би сэтгэлээ бясалгал зориулах хаваас бурхан болгосон санаа саманд багтшгүй хэрэг биш. Тэр тусмаа жинхэнэ багштайгаа учир тантрын дуцамаар говьлдгүй бол хүний нэг насанд амжижгийгээр хэн эргэлзээгүй юм. Энэ бол оршихуйн хаалт хучаас бүхнийг тайлж үнийг буй нүцгэн дүрээр нь олж харсны гавьяа. Анхлан гөрөө багштай итгэх итгэл дунд нь сонгомол сургаалыг хэрэгжүүлэх зэрэг эцэст нь ололт амжилттай хадгалах ухаан сэхээ байвал хэний ч өмнө гэгэрлийн үүд нээлттэй. Тэгж гэгэрсэн хүнийг дээрээс заларсан бурхны хувилгаан гэд өөрсдийгөө гэгэрх хөвгүүд ортосгож үзэх нь хүний нэг насанд бурхны хутагт хүрэх чадaltaй очирт хүлэгний номд итгэхгүй байгаагийн шинж. Ийм та нар юуны өмнө үүлийн үрэнд үнэн голоосоо итгэвэл зохино. Гэгэрсэн мэрэгдийн цадиг сургаалаас үүлийн үрийн жам 9 сансрын хүртний хүлээс хүмүүн заяаны үнцэн хизээж өгөж болох тавлан гүн гүнзгий ухаарж бясалгалд хичээгтэн. Би ч гэсэн өсөх дарах хочлогдох гурваас имэлгүй би сэтгэлээ хатамжлан зэлгүүд ууланд бясалгал хийснийхэн хүчинд л бэлгийн нүдэ нээсэн юм аа. Миний хүрсэн оргилд та нар ч хүрчтэн. Өөрсдийгөө гололгүй үнэн өө тэмүүлцгээ гэж айлдваа.
Ядсан хүний үг бишэн бол ядсан хүний үг ардан гасчаад иргэж харж байна бид тэр шатсан гүрний зүг амагтж үнийг хийж чадахгүй гэж бодож байв доромжилж үгээрээ чадахгүй мэддэж байв гэвч имэл бонос чихэн багтах ирэн дотор уучин байж айн орох мачадара гэрийн нүцэд буучин байж нэг л өдөр нисэж үдээ буучин байраа гэртүүгээ тэднийхээ нүуний цоггийг буучин майгаа гэртүүгээ Атсамаггүй миний язал тэдийг ирлүүгээ харсан микрофоныг өөртөө чиглүүлээд барьсан мөчөөсөө шилсэн цагийг иргүүлээд тавьсан Атсамаггүй цааш нэрмэтнийг ихтүүлгээр харсан микрофоныг өөртөө чиглүүлээд барьсан мөчөөсөө шилсэн цагийг иргүүлээд тавьсан Древняя мудрость, современные знания, сложите их, и вы все поймете. Бидэнд Нострадамсын баг хэлсэн хэлээгүй Монгол хүмүүрийг генэнд нь байгаа тэр цоож нь мултарчаад тэгээд монголчууд дэлхийн ингээр сэтгэхэд дэлхийн ингээр яриад ирсэн. Хүүхдэж байсан. Тийм хүүхдэж байсан. Одоо энэ Монгол залуучуудыг харал та удахгүй би ниснэ. Бүр гэрлийн хурдаар ниснэ. Надад оюуны юм хайцэг гэж байхгүй. Би бүр тэрийг аваа хайцсан. Одоо нисгэд бэлэн болцсон байна. Тэгээд одоо тэр дуулж байгаа залуучуудыг ерөөсөө яг л энэ баг. Одоо Жапан маань бид нар дэлхийг авна. Бид оюу толгойг уухгүй, өөрийнхөө толгойг уух нь өвөг дээжийнхаа оюу ухааныг уух нь гэж. Ингээд яриад их залуучууд маань яг чинь нөгөө зөв үзэл гэдэг юм чинь байна шүү дээ. Одоо байна. Одоо эднэрийнхээ энэ хүүхдүүд маань ингээд ийм зорилго үргэлжлүүлсэн байхад бид нар яах вэ? Эднэрийнхээ дэмжиж эднэрийнхээ болцоо нөхцөлийг нь бүрдүүлэхэд л одоо бидний үүрэг байхгүй. Тэгвэл тэргүй бид нар бол одоо аврагч нар бол одоо бэлтгэж байгаа нь харагдаж байгаа байхгүй. Аврагч нар гараад ирсэн. Тэгээ хүүхдүүд мэдээж хинч боолгохыг хүсэхгүй шүү дээ. Тэгэхээр чи Монгол хүүхдүүд бол ингээд хэлэхээс өөр яах юм тийм шүү дээ. Үнэхээр энэ үндэстэн бол одоо хилтгий эцгүй гайхамшигтай үндэстэн. Тийм ч учраас бид нэр энэ үндэстэнд дэлхийн асар их өвөлдсөн байхгүй. Буян гэдэг. Өвгөд маань үлдсэн баг тий. Энд чи харалта бид нэр бол ерөөсөө би дээшээ ингээд гарахад хорхоо шимжий. Бид нар 5 хүүшөө малтай шүү дээ. Хөөшөө дотроосоо бид нар болж хийх. Ямар гол нэг. Тэгээд дээрээс нь энэ өргөн уудам нутаг. Яагаад бидний хардаа энэ хэмжээгээр сэтгэл гэж өвдөөс маань энэ газар үлдээсэн баг. Чи үнэхээр энэ өргөн уудам нутгийг эзгэж байгаа бол чи энэ шиг сэтгэв. Гэхдээ нэг тосгон 2 сая сэтгэлгээ чинь тэр чигээр баялаг хамтны аврах бурхны бэлэг гэж яахна шүү дээ. 2 сая хүн нэг алга дарам газар байхад энэ хүмүүс яаж энэ бидэртэй адилхан сэтгэх юм бэ? Энэ бол байж болшгүй асуудал шүү дээ. Гоё юм те. Үнэхээр гайхамшигтай. Монголын тухай ярих тэгэхээр нэр орилморч юм шиг, огшморч юм шиг сайхан байдаг шүү дээ. Тэр та өөрийгөө олсон гэж хэлж чадах уу? Чадна. Би өөрийгөө олсон. Тийм учраас бусдын одоо энэ стандарт бус гэдэг би дандаа дэмждэг. Өөрөө өөрийнхөө замаар явж тэр өөр яг тэр стандарт бус гэдэг надад их чухал том зүйл санагдлаа шүү нэрэж. Амьдралаараа өөрийгөө олцсон хүнтэй уулзах яагаад ч гоё байдаг. Түүний дараа маш их гэгээн ертөнц өөрт нээгдэж байгаа юм шиг санагддаг. Би ч гэсэн гээл тэр хавь чи нэг л баяраар дүүрэл тэр гэгээн хүний тухай тэр өөрийгөө олцсон чи ер нь хүчтэй байдаг шүү. Шал өөр байдаг те. Тэгэхээр би баяртай байна. Тантай уулзаад таны өмнөөс бас бүр үнэхээр одоо яасан өөрийгөө олцсон уу гэдэг асуултанд би олцсон, би өөртөө уулзсан гэдэг хүн хэдий олон ч байдаг юм бол те. Та бол гайхалтай. Надад бол ямар ч мундаг одоо Монголын гэгэрсэн лам хуврагуудтай уулзснаас тантай уулзахад бол асуух юм их байна. Нэг талаараа нөгөө талаараа бол байхгүй. Ингээл болох шүү дээ. Баярлалаа. Гайхалтай маа.